хөгжлийн төлөвлөгөө ярьж байгаа. Тэгээд хөгжлийн төлөвлөгөөгөө бид зөв баталж иж төсөө зөв батлана л та. За би нэг хэдэн тоо баримтыг 24 оны эхний 4 сарыг 25 оны эхний 4 сартай харьцуулаад хэдэн тоо баримт хэлье. За надад байгаа тоо баримт буруу бол хин сангийн ам тодруулаараа. Энэ төсвийн тэнцвэржүүлсэн алдагдал бараг 1.2 их наяттай байгаа. Энэ ямар мөнгөөр энэ олон төлөвлөгөөг хийх вэ? Нодлонгийн тухайн үед төсөв 2.1 их наяттай. За би буруу санаагүй бол ашигтай байсан. Тийм учраас нэлээд том төлөвлөж чадчихсан юм л да. Төлөвлөгөө бол нэлээд том батлагдсан. Одоо эдийн засгийн хөгжлийн ам бол 2026 оны төлөвлөгөөг эрс одоо тийм тансан маягтай батлах хэрэгтэй. Одоо энэ тоо баримтан дээр үндэслэх хэрэгтэй. Тэр яаж 14 мега төсөл хийх гэж байгаа, юугаар хийх гэж байгаа гэдгийг сонсвол болно сайн байна. Ямар мөнгөөр хийх гэж байгаа вэ гэдгийг сонсвол сайн байна. Энэ манай экспорт буусан. За энийг одоо нөгөө нүүрсний үн мөн гэдэг янз янзын зүйлтэй холбож байгаа. За импорт муу адил буусан. Импорт ингээд урд жилүүдэд бол байнгын өсөлттэй байсан. Энэ жил бол ингээд нэг яг адилхан тоо барьж байгаа. Энэ юу хэлж байгаа вэ гэхээр ард иргэдийн хэрэглээ буусан, амжиргаа буусан гэж харуулж байгаа юм. Өчигдөр би сүүлийн 8 жилд ард иргэдийн амьдрал ядуурл энэ жил их байна гэж хэлснийг яг хэвлийнхэн нэлээд л гуйлсан юм ярьж илээ л дээ. 2025 онд ядуурл өмнөх 8 жилээс маш их байна. Худалдаа авах чадвар эрс буусан байна. За дараагийн асуултаа асууя. Энэ инфляц 8.6 гэж байгааг бол ихэнх тоо баримтууд бол үүсгэж байгаа. Яагаад 8.6 гарт юм бэ? Энд чинь бараг 10 гарцсан байна гэд. Энэ дээр хариулаач. Ямар аргачлалаар авдсан? Энэ аргачлалаа өөрчилсөн юм уу? Эсвэл яаж 8.6 гараад байгаа вэ? Хариулаарай. За төгрөгийн ханш нодлонгийн мөн үед 3378 байсан. Өнөөдөр хэд байгааг мэдж байгаа. 3370 хүчээр барьж байна. Тэгээд 5 тэрбум доллартай бол яагаад төгрөгийн ханш буухгүй өсөд байгаа юм бэ? Надад хариулж өгөөрэй. Энэ Монгол банк байхгүй учраас одоо сангийн амлалт хариулах байх л та. Айгүй их доллартай байна. Яагаад төгрөгийн ханш өсөд байна? Би энэ хөгжлийн төлөвлөгөөг батлаад энэ ажил хэрэг болоосоо гэдэг үүднээс асууж байгаа шүү. Асууж байгаа. За дараагийн асуулт энэ биржийн тухай хууль чинь хүчин төгөлдөр байгаа. Сайн нэг баахан хууль оруулж ирээд буцагдсан. Тэгээд Эрдэс 5 толгой компани эхний 4 сарын байдлаар 10 сая тонн нүүрс зарсан байна. Тэрнийхээ 1 саяг биржээр зарсан байна. Нодлон яг мөн үед 10 саяг зараад 9 саяыг биржээр зарж ирсэн. Тэгээд төсвийн тэнцвэржүүлсэн орлого чинь 2.1 их наятын ашигтай 2025 оныг төлөвлөгөөгөө маш өндөр батлах, их суурь батлах болсон юм. Тэгээ өнөөдөр мөнгө байхгүй. Биржээр бид нар ч одоо нүүрсээр л амьдарч байгаа шүү дээ. Одоо нэг экспорт өссөн гэдэг байгаа тэр оюу толгой бараг 500 сая долларын өсөлт гэдэг чинь манайхаар дамжихгүй шүү дээ. Манай мөнгө биш. Зүгээр л тоо баримт. Зүгээр л тоо харагдаж байгаа байхгүй надад чинь. Тэгэхээр яг манай бодиттой экспорт бол манай нүүрс алт. Тэгэхээр энийг яах вэ? Одоо яаж мөнгөтэй болж яаж энэ ганц төмөр сайдын хилээд байгаа гой төлөвлөгөөнүүдийг гой мега төслүүдийг явуулах юм бэ? За сангийн ам санжуудорч за гишүүний асуултанд хариулъя. За жилийн хөгжлийн төлөвлөгөөтэй хамт давхар орж ирж байгаа нэг баримт бичиг бол төсвийн өрөөний мэдээлэл бол байж байгаа. Төсвийн өрөөний мэдээллийн хувьд бол эрхчлэлийн төсвийн орлого болон зарлагыг бол яг энэ жилийн батлагдсан төсвийн өрөөний мэдээлэлтэй буюу энэ жилийн одоо нэгсэн төсвийн нийт тоонуудтай бол ойролцоо байдлаар бол оруулж ирсэн байгаа. За мэдээж хэрэг бол засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр заасан 4 жилийн энэ хэрэгжүүлэх ёстой хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ гэдэг улсын хурлаас бол үүрэг даалгавар өгсөн засгийн газраас мөн боловсруулалт орсон учраас энэ дэр бол тодорхой хэмжээнд орон зай гаргах шаардлагатай. За тийм учраас зарлага нэмэгдэхгүй байгаа нөгөө талдаа яаж бид нар энэ орон зай гаргах вэ гэдэг дэр бол зарлагын нэлээд том хэмжээний реформын шинжтэй хэмнэлтүүдийг бол хийхээр бол ажиллаж байгаа. За үүн дээр бол улсын хурлын даргын захирамжаар бол байгуулсан одоо төсөвтэй холбоотой ажил хийсгөө мөн засгийн газрын түвшинд бол
бүтээмж болон одоо хэмнэлттэй холбоотойгоор бол зөвлөлийг бол учрал сайд бол ахлаад ажиллаж байгаа. За энэ 5 дахь өдрийн одоо засгийн газрын хурлаар бол бид бас төлөвлөгөөгөө оруулъя гэсэн байдлаар ажиллаж байгаа. За тэгэхээр бол өөрөөр хэлбэл эх жилийн төсвийгээ бид нэр суурийг нь бол энэ жилдээ давхар хэмнэлтүүдээ хийгээд явна гэдэг байдлаар бол харж байгаа. За мэдээж зэрэг зарлагын хувьд бол бүтцийн хувьд бол та хамгийн сайн мэдчихэж байгаа. Нийт зарлагын бүтцийн маань бол нэг 74 орчим хувь нь бол урсгал зардал байгаа. Үүнээс бол цалин тэтгэвэр маань бол дийлэнх зардлууд очиход байгаа. Тэгэхээр бид нар бол энэ том зардлууд дээр л бол орж ажиллахаас бол өөр арга болчиход байгаа. За ер нь ажиллах чиглэл маань бол хоёр янзаар ажиллая гэдэг ийм бодлого зарчим барьж байгаа. За нэгдүгээрт бол энэ төрийн чигүүр гэдэг зүйлүүд ер нь юу юм бэ? Зарим ачаануудаа бид нар хувийн хвшилтэд илүү хөнгөлөх ямар боломж байна гэдэг дээр бол бүхэлд нь бол энэ судалгаа хийх асуудлуудыг бол том зургаар нь яриа гэж байна. За энэ тохиолдолд бол биднэрт бол яг төрийн чигүүрт хамаарахгүй энэ байгууллагуудыг за энэ оронтойг хэмнэх замаар бол тодорхой хэмжээнд бол энэ зарлыг хэмнэн. За хоёр дахь асуудал бол ер нь энэ төсөвтэй холбоотойгоор маш олон хуулиуд яг тодорхой хэлбэл 208 хуулийн 1028 залтаар бол төсвийн харилцааг зохицуулчихад байгаа төрийн чигүүрг болгож за ялангуяа энэ төрийн албаны хуулиудыг салбар болгоны хуулиар зохицуулаад байгаа асуудлыг одоо нэгдсэн байдлаар бол төрийн албан агчид залуус нийгэм бодлогын хуулийг магадгүй санаачлаад оруулж ирж за энэ өөрөө төрийн албан агчдын орлогын ялгаатай байдлыг арилгах за гих мэт ийм томоохон арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлэхээр бол ажиллаж байгаа. За энэ хүрээндээ бол урсгал зардлыг бол ер нь 15 хүртэлх хувиар бол бид нар бууруулах. За энэ хэмжээгээр буурсан дүнгээр нөгөө талдаа бүтээмжээ яаж сайжруулах вэ? Төрийн одоо үйлчлэгээ бүтээмж бол одоо муудахгүй байхаар яаж хийх вэ гэдэг энэ учир холбогдолтой дараалтайгаар бол ажиллахаар бол төлөвлөгөө гаргаад бол явж байгаа гэдэг хэлээ баярлалаа. Тэгээ 8.10-ны Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. 8.6% инфляц байна гэдэг бол улсын хэмжээнд гарч байгаа тоо. Улаанбаатар хотод бол 10.1% байна гэж. Энэ тооцооллыг бол статистикийн ерөнхий газар гаргаж манай яамд ирүүлсэн байгаа. Биржийн хууль бол хэвээрээ байгаа. Яг хуулиараа явж байгаа. Биржийн худалдаа бол үн унжгаатай холбоотой жоохон тийм юу байна гэж бид нар харж байгаа. Нөгөө амжилтгүй дуудлага худалдаа яваад байна гэж ингэж харж байгаа. Ер нь бидний гарц гаргалгааны хувьд бол дуудлага худалдаанаас айхтар ухрыг гэсэн бодлого бол байхгүй шүү сайдаа. Гол нь ам нөхцлөөр дуудлага худалдуул яах вэ гэдэг. Ийм асуудал байгаа. Ер нь цаашдаа бол энэ дотоодод бий болж байгаа үйлдвэрүүдийг хэрхэн бид нар эрдэс баялгаар хангах вэ гэдэг шин бодлого гарах юм байлээ. Тэгэхгүй бол яг гадны экспортын худалдаа авагчдад зэрэг дуудлага худалдаанд ороод ирэх юм бол одоо энэ алтан ширээ дээр баригдаж байгаа үйлдвэр технологийн парк хэрэг. За Ганбаатар шүү тодруулчихсоё. Тийм нүүрс болохоор нэг 10 сая гараад байгаа. Тэгээд тэрийг 1 саягийн зараад байгаа л та. Тэгээд гадмар сайдаа 10 саяас ядаж 7-8 саянд биржээр зарах ёстой шүү дээ. Тэг юу ч гарахгүй биржээр юу ч зараагүй бол би юм ярихгүй л те. 10 сая гарчаад байна. Тэг биржээр зарахгүй байна гэж. Ер нь бол улсын төсвийг одоо 2026 онд эдийн засгийн яам төлөвлөлтөө орлого талын нэг тийм зөв тооцоолоод тэр төсвийн алдагдал бол байх бол боломжтой шүү дээ. Заавал алдагдaltaгүй байхлаараа гоё гэсэн үг биш шүү дээ. Орлого талаар зөв тооцох хэрэгтэй. Энэ л бол хамгийн чухал. Та одоо өчигдөр дээр Аргентины ерөнхийлөгчийн хэлж байгааг сонссон баг. 17 мянган хувьтай байсан инфляцийг 1.2-т буулгасан. Өчнөө олон юм ярьсан л та. Зүгээр тэр нь надад их. 17 мянган хувьтай байсан инфляц. Тэгээд алдагдал нь нөгөө гадаад худалдааны алдагдал нь 500 тэрбум төгрөгийн ашигтай гарсан.